бол маш чухал зүйлтэй өнөөдөр хөрсний бохирдол агарын бохирдол дэжигдэт тулсан одоо гамшигт хэмжээнд байгаа гэдэг. Үнэхээр одоо хөрсний бохирдол бол бас аюултай хэмжээнд байгаа шүү дээ. Тэгээд энэ их насжилтаа энэ цэвэрлэх байгууламжийг шинжлэх одоо шинээр барих за өргөтгөх асуудлыг ярьж байгаа нь бол зөвлөлтөө яам асуудлыг оруулж ирж байгаа. Тэгээд хамгийн гол нь бол бид нар зөв шийдвэр гаргах ёстой. Тэгээд үнэхээр одоо манай энэ шугам энэ цэвэрлэх байгууламж чинь бол олон жилийн настай болсон туул голлогоо бол бараг л одоо бохироо бид нар цутгаж байгаа шүү дээ. Тэг алтан болдог юм өнөөдөр ямар байгаа вүлээ? Ямар байгаа вүлээ? Энийг бол бүгд л мэдчихэж байгаа. Тэгэхээр хэдүүлээ оновчтой шийдвэр гаргах ёс гэж бодож байна. Өнөөдөр цэвэрлэх байгууламжлуу бол гэрлээ асаа. Бүхий л ус одоо борооны ус нүртэл орж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүх юм одоо энэ цэвэрлэх байгууламж руу зүтгэж байгаа учраас өнөөдөр энэ ачаалал авахгүй байгаамаа. Тэгэхээр энэ ганцхан цэвэрлэх байгууламжийг ярих биш. Энэ цэвэрлэх байгууламж руу зүтгэж байгаа энэ олон одоо бохрийн шугам шүлжээг одоо битүүлэх, шинчлэх энэ ажлуудыг бас одоо давхар явж хийхгүй бол энэ ажил бас явахгүй. Өнөөдөр яг хуу энэ тээзүүгээр нь бол нэг 250 мянган метр куб хоногт одоо цэвэрлэх ийм л юм тооцоо оруулж ирж байна л да. Төрийн бадилгааны гишүүн бас асууж ирсэн. Нөгөө манай засгийн газрын мөрийн хөтөлбөрт бидний яриад байгаа юм чинь нөгөө гэр хорооллогоо одоо инженерийн шугам шүлжээнд толбыг гээд байгаа шүү дээ. Тэгвэл хуучин одоо 50 60 70 донд байгуулагдсан баригдсан байшингуудаа бүгдийг буулгаад дахин шинчилгээ гээд байгаа. Тэгэхээр энэ ачаалал одоо яг үнэхээр тооцоолоороо бол одоо сая миний яриад байгаа дахин төлөвлөлт нэг даах уу? Оруулж ирж байгаа нь бол нэг 2030 он хүртэл одоо асуудал шийднэ. За тэрнээс хойш бол одоо асуудал ярина шүү гэдэг. Буруу танилцуулаад байна уу? Нэг бол одоо үнэхээр одоо ийм тооцоо хийгээд яриад байна уу гэдэг нэг тодруулмаар байна. За дараагийн асуудал бол энэ шалгаж байгаа шууд гэрээ байгуул хийгээд тэгээд одоо ашиглаад одоо хөрөнгө оруулсан юмаа оруула тэр компаниуд нь аваад олоод тэгээд одоо хүлээлгэж өгнө гэж ойлгож байгаа. Гэтэл энэ хөрөнгө оруулалт нь ямар байх юм бэ? Ямар хугацаанд одоо энэ хөрөнгө оруулж байгаа компани оруулсан хөрөнгөө олоод авах ийм тооцоо байгаа юм бэ гэж. За шалгарсан компаниудыг энэ үндэсний хөгжлийн газрын танилцуулж яана л да. Том л компани гэдэг. Том компаниг бол бид мэднэ л дээ. Тэг ямар дуршлагтай яасы энийг одоо энэ гишүүдтэй одоо энэ компаниудын танилцуулгыг одоо яг үнэхээр өгмөр мэрэгжлийн юм уу? Мэрэгжлийн бос юм уу? Ганц үгийн хаалт нь бол тэр их л том компани. Том л компани. Том компаниудыг бид нар мэднэ л дээ. Тэгтээ бас одоо ажилласан жил мөлийн бас хармаар байна. За дараагийн нэг асуудал бол тэр харьга цэвэрлэх байгууламжийг бол буцаагаад Улаанбаатар хот авсан юм байна. За сайн байна. За тэгээд үнэргүй болох юм байна. Тэгээд энэ 20 хэдэн үйлдвэрүүдэд гаргах юм байна. За тэгвэл гаргах юм бол тэр имэйлттэй цэвэрлэх байгууламж барьсан юм уу? Тэр имэйлтэнд байгаа тэр цэвэрлэх байгууламжийг хизээ ашиглалтанд орох юм. Энэ 21 компани чинь бас ашигын төлөө явж байгаа Монгол улсын одоо иргэдийг одоо ажлын байраар хангаж байгаа нөгөө хөдөө аж ахуй экспортыг нэмэгдүүлэх гэж байгаа ийм л үйлдвэрүүд шүү дээ. Тэгээ энэ үйлдвэрүүдэд тэгээд нэг өдөр гараа гээд яг хуу засгийн газрын шийдвэр тогтоолууд гарсан юм байна. Тэгээд боломжийн хангаж ийж төрөн хотын орлогч хэллээ. Хот үүрэг хүлээсэн байгаа. Хот цэвэрлэх байгууламжуудын одоо имэйлтэд барьнаа. Тэгээ нөхцөлийг бүрдүүлнэ гэж. За энэ бүрдүүлэх юм чинь хэзээ бий болох юм бэ? Тэгээ тэрний дараа нүүлэх асуудал ярина өгөхөөс энэ боломжийн үйлчлэл явуулах боломжийг хангаагүй байж шууд үйлгэнэ гэж болохгүй баг. Тэгэхээр энэ тодруулга 1 минут. Тэр имэйлтэд барих тэр цэвэрлэх байгууламжийг хэзээ ашиглалтанд орох юм бэ гэдгийг тодруулж асуумаар байна. Тэгээ тэр том компаниудын тодруулгыг дахиад амаар байна. Яг бүр бичгээр. За 4 номерын микрофон. Барилга хатаа ялтын ам нийтийн аж ахуйн бодлогын хэрэгжилтийн газрын зохицуулах газрын даргын өрөг гүйцэтгэл хавгт цэдэн байна. За асуултанд хариулъя. Нэгдүгээр асуудал энэ 2030 он хүртэл энэ цэвэрлэх байгууламжийн асуудал орулж ирлээ гэж яриад байна л да. Зүгээр яг өнөөдрийн манай цэвэрлэх байгууламжийн бохор ус хүлээж авж байгаа байдал бол одоо 160 мянган ердөө. За их өндөр түвшиндээ бол 180 мянган метр кубыг бол өдөрт хоногт ус бохир усыг бол хүлээж авдаг а гэж явж байгаа. За одоогийн байгаа энэ 160 мянга дээр нэмээд одоо
2030 он хүртэл 250 сая метр куб гэж одоогоор төлөвлөж байгаа. Энд бол яг ахуйн бохир ус нь бол 150 сая метр куб нь явж байгаа. За 100 сая нь бол одоо үйлдвэрийн бохир ус гэж тооцоолж байгаа. За саяын бас та бүхний ярьж байгаа энэ хотынхны бас тайлбарлаж байгаа бол одоо үйлдвэрийн одоо эмэлтэр бол одоо энэ одоо аширны үйлдвэрүүдэд ингээд нөгөө явчвал бас энд ахад нөөц гарч байгаамаа. Тэгвэл энэ 2030 оноос илүү их урт хугацаанд бол одоо энэ төсөл хэрэгжих боломжтой гэж үзэж байгаа. За мөн дээрэс нь энэ машин угаалга энэ за бусад бас бохирууд орж байгаа л да энэ төв зэвэрлэх байгууламж руу. За энийг бол одоо сая бас байгаль орчны сайд танилцуулсан ус бохирдуулсны төлбөрийн журмын төсөл танилцуулж байна. За энэ төсөл одоо хэрэгжээд энэ журам батлагдаад ирэх юм бол ер нь бол одоо энэ урьдчилсан цэвэрлэх байгууламжууд бусад одоо бүх одоо хөнгөн хүнсний үйлдвэрүүд энэ үйлдвэрүүд дээр байгаа одоо урьдчилсан цэвэрлэх байгууламжийг шинээр байгуулах за энэнтэй бол эдийн засгийн хөшүүргээр нь тооцохоос бол өөр арга байхгүй. Тэгэхээр энэ журмын бол төсөл олгохгүй ингээд батлагдаад одоо явах аха гэж одоо найдаж байгаа. Дөрөв номерын микрофон. А, тав номерын микрофон нэг үү? За. Өмнөх засгийн газрын үед бол одоо концессийн уралдаан шалгаруулалтыг зарлаад тэгээд таван компани юуны өмнө шалгараад санал ирүүлсэн байдаг. За энэ бүгдийг түрүүн хэлсэн байгаа. Тэгээд эндээс одоо хоёр компани барих, ашиглах, шилжүүлэх одоо төрлөөр энэ төслийг хэрэгжүүлье гэсэн саналыг өгсөн байгаа. За энэ хоёр компани хувьд бол одоо энэ компаниудын дэлгэрэнгүй танилцуулгыг энэ банк орооны гишүүдэд одоо хөргүүлье гэж бодож байна. А дөрөв номерын микрофон. За Бацоор гишүүний асуултанд хариулъя. Эмээлтийн үйлдвэр технологийн паркийн тэзүү бол хийгдсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийн урьдчилан цэвэрлэх байгууламж бол 13500 метр кубийн хүчин чадалтай ажиллаж байгаа. За яг одоо урьдчилсан байдлаар бол нэг 18 сая доллар өртөгтэйгээр одоо баригдах ийм одоо урьдчилсан тооцоол бол байгаа. За түрүүн би бас хариулсан өнөөдөр бол одоо эдийн засгийн хямралаас шалтгаалаад бол Монгол улсын нийслэл бол дангаараа одоо юу гэдэг нь зээлч юм уу ийм боломж байхгүй болсон. Тэгэхээр салбарын яамдтай ярьж гээ, Монгол улсын засгийн газартай ярьж гээ. Өнөөдөр бол төсөвт бол нэгч төгрөг суугадаг байгаа. Тэгэхээр энэ жилдээ багтаад одоо ажлаа эхлүүлэх л одоо ажлын төлөө бүгдээрээ ажиллаж байгаа гэдгийг бол хэлмээр байна. За 26 үйлдвэр бол нүүхээс өөр аргагүй болсон. Одоо бол ерөнхий төлөвлөгөөний дагуу бол яг одоо сүрчлийн бүс дотор байгаа. Зэрэгцээд одоо хэдэн мянган иргэд оршин сууж байгаа. Тэгэ иргэд бол одоо шаардаад нүүлгэчээ гэдэг дээр бол харилцсан одоо ярилцаад шийдвэрлэх юм одоо шатандаа л явж байна да. Баяра тэр хуцаа гэх юм. Гэрэний. Ажийн хөр гүшүүний асуулт.